салбай ёсоор эхлэх гэж байна. Дараагийн үргэлжлүүлэлт орлон гүйцэтгэгчгийн халбан тушаалтнаар альва байгууллагыг удирдуусаар жил гарын хугацаа өнгөртлөө мэрэгжлийн илтгэрхийн газраас ахуулаад зарим байгууллагад өнөө хүртэл ийм нэршилтэй албан тушаалтар удирдуулж байна. Эрүүл мэндийн салбарын саяхны хүртэл дараагийн үргэлжлүүлэлт орлон гүйцэтгэгчээр хэд хэдэн эмнэлгийнхэн удирдуулж байсан. Гэтэл энэ албыг хашиж байгаа хүн ямар үүрэгтэй байдгийг үзэгч та бүхэнд одоо үзүүлье. Даргын үүргийн төр орлон гүйцэтгэгч хүний статус нь өөрөө ямар гэдэг яг даргын хэмжээний эрх мэдэлтэй байд юм уу? А тийм бол эргээд тухайн хүнийг байгууллага толгойлж авах үед асуудал гарахад тэр хүн хариуцлага хүлээх тэр хууль эрх зүйн орчинд хамгийн гол нүүндээ байгаа. Өнөөдрийн байдлаар ерөөсө төр орлон гүйцэтгэгчтэй даргатай эмнэлэг байхгүй. Асуудлын гол нь эндээ байгаа байхгүй. Одоо бүгд жинкнэрээ хариуцлага хүлээх тийм одоо бүрэн эрхтэй субъектүүд томилогдсон. Хамгийн сүүлийнх нь гэмтлийн эмнэлэг байна. Ер нь зүгээр энэ тентгийн салбаруудыг харж байгаа дандаа нөгөө даргын үргийг төр орлон гүйцэтгэгч гэдэг мэс байдаг шин. Тэр яг энэ мэсд тэгээ яг дарга хоёр ялгаа нэг юм. Ялгаа байлгүй яах вэ? Даргын үүдэх гисэн хэдэж төрөн орлон гүйцэтгэгч гэж хэлсэн хариуцлагаас мултрах тийм одоо үндэслэл нөхцөл болдоггүй. Гүйцэтгэж байгаа бол даргын одоо хэмжээний л үргийг гүйцэтгэх ёстой. Хүн халд солих хэрэг нэг байх. Халд солих хэрэг нь бол төр зур бас одоо ч их өөр болсон байна. Төрийн байгууллагууд тийм учраас эрх мэдлийн бас тодорхой хэмжээгээр хязгаарлаж байгуулгын хэвийн үйл ажиллагааг одоо алдагдуулахгүй янз бүрийн одоо хүндрэлд оруулахгүй үүднээс тодорхой халд солих эрхийг нь бол хязгаарласан сая төр байх хугацаанд. Одоо дарга нар бүрэн томилогдохоор бол тэр нь хуулийнхаа хүрээнд бүрэн эрхтэй болоод явчихж байгаа. Даргын үргийг төр орлон гүйцэтгэгч нь хариуцлага хүлээнэ гэхдээ хэн нэгэн нэг халах эрхгүй байдаг юм байна. Ардчилсан намын зохион байгуулалтын 4.1 уулзалтанд өнөөдөр Ус аймгийн сонгуулийн тойрогт гарсан маргааны талаар хөндөн ярилцлаа. Тохойд Ус аймагт ардчилсан намаас нэр дэвшсэн Мэнц сайхан Нямхунар Усны маргааныг сонгууль эрхийн хороо шийдвэрлэх боломжтой гэж дүгнэж байгаагаа илэрхийлсэн байна.